Энэ удаагийнхаа бичлэгээр өмнөх бичлэгэн дээр ярьж өгсөн цуглуулагч киноны үргэлжлэл анги болох 2012 онд нээлттэй хийсэн цуглуулга гэх ангийг нь товчлон ярьж өгөхөөр боллоо. Хэрвээ цуглуулагч гэдэг ангийг нь үзэж амжаагүй байгаа бол баруун дээд булан дээрх холбоос дээр дарж орж үзчихээд энэ бичлэгээ үзээрэй. Бичлэгийн хамтран ажиллагч OneX байдаг. Хэрвээ та 18 нас хүрсэн бол энэхүү бичлэгний хамгийн эхний сэдвэлт байрлуулсан холбоосоор дамжин ороод өөрийн бүртгэлээ үүсгэхдээ промо код хэсэгт MR Voodoo гэж бичээд анхны цэнэглэлтээсээ 100% нэмэлт бонус аваарай. Элина авийнхаа хажууд суугаад машинаар явж байгаагаар кино хэлдэг. Аав нь түүнийг ээж нь нас барсан болохоор тайвшруулж үргэлж түүнтэй хамт байх болно гэж амлагдагч өөр нэг машин тэдний машиныг мөргөн. Телевизүүдийн мэдээгээр 50 хүн ор сургагүй алга болсон хэрэгт цагдаа нар цуглуулагчийг эрен сурвалжилж байгаа тухай янз бүрийн мэдээнүүд цацагдана. Түүний хамгийн сүүлд авч авсан хүн нь өмнөх киноны маань гол дүр Аркин. Ингээд үл ядал Элина өсч том болоод насанд хүрсэн бүсгүй болсноор үргэлжлэнэ. Тэр сонсголын аппарат зөөж найз залуу Брайнаас нь дуудлага ирэх ба өнөө орой түүнтэй хамт байж чадахгүй гэдгээ хэлв. Брайнтай ярьж дуусахтай зэрэгцэн Элина найз Мисигээс дахин дуудлага хүлээн авч түүнийг онцгой үдшилтэд оролцохыг урьлаа. Элина унтаж буй аавыгаа үнсээд гэрээсээ чимээгүйхэн гараад машин цуухад Миси болон түүний ах Жош хүлээж байв. Үйлчлэг болох газартаа ирэнгүүтээ тэд гудамжаар алхаж үйлчлэгийн нууц үгээ хэлээд хамгаалагчаас дотогшоо нэвтрэх зөвшөөрөл авна. Дотор уур амьсгал халуухан дөргөө байх бөгөөд Элина сэтгэл хангалуун баяр хөөртэй байсан ч найз залуу Брайан нь өөр нэг охинтой нялурч байгааг хараад сэтгэлээр ундаг. Улмаар Элина түүний нармайг нь нээгээд ариун цэврийн өрөө рүү явлаа. Үнэн дээр клубт хэдийнэ өрх байрлуулсан байх ба Элина ариун цэврийн өрөөний үүдэнд доор байрлуулсан төмөр утсыг хөндөх дөхөн. Ариун цэврийн өрөөнд Элина өмнөх анги дээр гардаг өнөөх улаан хайрцгийг олж хардаг. Тэрээр шуутхан л ямар ч эргэлзээгүй хайрцгийг нээтэл нүүр царай нь нээл цус олчихсан Аркин гарч ирлээ. Харамсалтай нь Аркиныг сулснаар цуглуулагчийн маш нарийн тооцоолсон өрхийг нь итгэвчүүлж бүжгийн талбай дээрх асар том төмөр ирийг ажилгаанд оруулчихна. Хаалганууд төгжигдэж, эргэж буй ирээ доошлж, Мисигийн ах Жошоос эхлээд олон арван хүнийг нүд ирэмхийн зуурал хөнөөдөг. Энэ үед цус болсон Аркиныг хараад айсан Элина ариун цэврийн өрөөнөөс гараад хідэн залуус төрөвний төмөр утсан өрхөнд орж аимшигтайгаар үхэхийг харлаа. Дараа нь Элина эсрэг зүгт гүйхтээ дээд тал нь доошилж буй төмөр торонд байх Миссиг олж харах ба дээр нь цуглуулагч зогсож байх нь тэр. Элина хамгийн сайн найзыгаа бяцарч үхэхийг нь харахаас өөр юу ч хийж чадсангүй. Энэ хооронд Аркин өөрийгөө гинжнээс салгаж коридор руу гараад цогтох арга зам хайж байхдаа Элинаг олж хардаг. Энэ үед цуглуулагч Элинаг барих ба амнасаа алтхаас айсан Аркин цонхор үсрэнэ. Арахгүй шүү дээ. Юу хүний аим аврах хашраа байлгүй дээ. Ингээд Элинаг улаан хайрцагт жигхэхэд харин Аркин өндрөөс унснаас болж гар нь хугарч хөлн гимтсэн байлаа. Улмаар цуглуулагч цонхоороо доошо ширтгээд Аркин цаг алдалгүй боломж ашиглан зүгтэн. Дараа нь Аркин эмлэх түрэгдэж эмчнөр түүний бугуйнаас өөрийгөө зүссэн хэд хэдэн уул мөр олдог. Аимшигтай нөхцөл байдал удалгүй Аркиныг эзэмдэж түүнд тайвшруулах юм тарьсан ч тэр эмчнэрийн өдөөс эсрэг үйлсэл үзүүлсээр. Энэ үед хэсэг цагдаа өрөөнд орж ирээд гарыг нь гавлав. Аркин ухаангүй байхдаа цуглуулагчтай таарлцсан үеийн харагдаж удалгүй ухаан ороход эхнэр нь ирчихсэн байлаа. Энэ анги дээрх эхтрийнхэн дүрийн жүжигчин солигдсон байна те. Дараа нь эхнэр нь ширээн дээрээс мэнчилгээний хууцыг авахад энэ нь цуглуулагчаас ирсэн болохыг Аркин олж мэднэ. Тиймээс тэр эхнэртэй ээжийнхээ гэрт очиж нуугд хаашаа явж байгаагаа хиндэж битгий хэлээрэ гэлээ. Оройн Аркин дээр Лучило гэхээр ирж өөрийгөө сүулт цуглуулагчид баригдсан Элинагийн аавд ажилтдаг гэж танилцуулав. Тэгээд Лучило цуглуулагчийг хайж олоод хөнөөх зорилготой багтаа Аркиныг илсүүлэхийг хүснэ. Улмаар Аркиныг зөвшөөрсний дараа Лучило Элинагийн аав руу залгаж
Аркиныг өөрсдийг нь цуглуулагчийн байгаа газартаа хүргэж өгнө гэж хэлээд Элинаг өнөөш нь аваад очино гэж хэлдэг. Үйл явдал киноны эхэнд болсон машины ослын дараах дүр зураг руу шилжин. Шатаж буй машинд Элина гацсан байх ба Лучило ирээд түүнд тусалжээ. Одоо үед Элина хайрцагн дотор байсаар. Тэрээр хайрцагны нүхээр харвал ширээн дээр нэгэн эрэгтэйг гинжилсэн байх ба хажууд нь цуглуулагч зогсож байлаа. Цуглуулагч түүний хөлийг нь таслаад шилэн савнд хийв. Таран цуглуулагч түүний нүрэнд аимшигтай баг өмсүүлээд аваад явчихдаг. Энэ хооронд Аркин Лучилогийн бусад хүмүүстэй цаашдын төлөвлөгөөний талаар ярилцсан. Аркин тэдэнд цуглуулагчийг олоход нь туслана. Гэхдээ барилга руу л орохгүй шүү гэдгээ хэлэхэд Лучило зөвшөөрлөө. Тохиролцоо хийсний дараа Аркин цуглуулагч түүнийг олзлон өөрийнхөө нууч руу авч явж байхад тэрээр эргэлт бүрийг нь тэмдэглэж гаран дээрээ зүсч зураас гаргаснаа багийнханд хэлдэг. Тиймээс тэрээр олзлогдсон газраасаа эхлэн цуглуулагчийн нувчийг олох боломжтой. Ингээд багийнхан бэлтгэлээ базаагаад Аркины зааврын дагуу цуглуулагч руу хөдөллөө. Эцэст нь тэд орхигдсон зочид буудалд ирж Аркин тэдэнд хаалганы цоожийг нээхэд нь тусалдаг. Энэ хооронд хайрцагнд Элина хөхний даруулгаа тайлаад хайрцагийг нээхэд ашиглана. Дараа нь тэр өрөөнөөс өөр хайрцаг олж түүнийг нээлээ. Гэтэл Айсан Элина хаалгаар гарах гэсэн ч цоочтой байх ба гэнэт хөлийн чимээ ойртож байгаа нь сонсогддог. Азар Элина шилэн савнуудын араар нуугдаж амжина. Энэ хооронд түүнийг хаа нэгтээ нуугдаж байгааг мэдсэн цуглуулагч маш том аалзнуудыг суллоо. Төдийлөн утсангүй аалзнууд Элинаг олчихдог. Гэтэл Аркинас болж дохиолол дуугарч багийнхан нэвтэрж орж ирснээр Элина энэ удаа аврагдана. Гадаа Лучило хэлснээсээ буцаж Аркиныг өөрсөдтэй хамт дотгошоо орохыг алавдлаа. Улмаар түүнийг занал хийлсний дараа тэрээр аргагүй байдалд орж тэдэнтэй хамт барилга руу оров. Багийнхан мэдээгүй ч цуглуулагч тэднийг хяналтын камерын тусламжтайгаар харна. Ингээд тэрээр багаа зүүж бэлэн байдалтай шилжих ба энэ хооронд Элина зүгтэх арга зам хайсаар. Тэр агаар жололтын хоолойг онгойлгож дотогшоо ороод урагшлах ба удалгүй цуглуулагчийн хоттой таарсанч цаашаага явдаг. Аврах багийнхан явж байхад тэдэнд мэдэгдэлгүйгээр цуглуулагч тэдний нэгийг нь хутгалж амийг нь хөнөн. Энэ хооронд Аркин эргэн тойрно харж байтал түүн рүү халдсан хүн нь өнөөх ширээнд гинжлэгдсэн байсан хэлээ таслуулсан эрэгтэй байв. Тэд залуугийн багийг нь тайлж харсныхаа дараа түүнийг хар тамхинд автсан гэж дүгэндэг. Үүгээрч зогсохгүй тэд хүний мөч цогцснуудыг овоолсон байхыг олно. Яг энэ үед насруулах бодис сэргэлсэн зомби шиг хүмүүс араараасаа дайрах ба багийнхан тэднийг нэг нэгээр нь хөнөөсөөр өөр өөрөөр зугтааж ордог. Багийн гишүүдийн нэг нь нэмэлт хүчээ дуудах гэсэн ч газар доор байгаа болохоор сүлжээ байсангүй. Барилгын нөгөө талд Элина агаар жололтын нүхээр гарч ирээд өөр нэг хайрцаг олоод нээхэд эмэгтэй хүн гарч ирнэ. Энэ эмэгтэйг Эби гэдэг бөгөөд тэрээр Элинаг дагаад өрөөнөөс гарлаа. Энэ хооронд багийнхан олон хайрцаг байхыг олох ба гэнэт нэг залуу гарч ирээд би цуглуулганд орохгүй гэж хэлдэг. Үүнтэй зэрэгцэн залуугийн хүзүнд нь байсан тесрэх бөмбөг дэлбэрч мөн өөр нэг өрх итгэвчин багийн гишүүнийг хөнөн. Багийн гишүүд цочирдсан байдалтай байхад Аркин чимээгүй явж хатаастай хоёр ханны дундуур сэмхэн орлоо. Тэр анивчсан гэрэлтэй өрөөнд орж ирэхэд цуглуулагч түүний араас сэмхэн орж ирнэ. Тэгээд Элина Эби хоёроо коридороор алхаж байтал Эби түүнийг сонсголын аппарат зүүж байхыг нь хараад айж эхэлдэг. Эбигийн хэлж байгаагаар цуглуулагч хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг өршөөдөггүй гэлээ. Тэгээд тэр чанга чанга хашгиран ярснаар цуглуулагчийн анхаарлыг татав. Элина түүнийг хараад хамаг хурдаараа зүгтаана. Цуглуулагч түүнийг харагдахгүй болмогцоо хөөхөө болох ба Элина таазан дээр нуугдсан байлаа. Энэ хооронд Аркин яг Элинагийн анх зүгтаасан коридороор явж байв. Тэр хаалга бүрийг нээхийг оролдсон ч бүгд л цоочтой байх ба тэрээр өөр нэг хаалганы өрхөнд гараа зүсдэг. Мөн тэрээр өөр нэг өрхөнд орж
эртээ төмөрөнд эгээтэл зогтчихдгүй. Улмаар тэр нэг хоолоогоор харахад доор нь цогцсон овоо харагдана. Дараа нь тэр Лучилогийн нэг хүнээс нуугдахын тулд хоолой руу орж нуугдлаа. Харамсалтай нь тэрээр халтирч цогцсон овон дээр ундаг. Гэтэл түүн рүү зомби шиг хүмүүсээ дайрах ба тэрээр амжиж буцаж авирч гараад үргэлжлүүлэн цааш явна. Энэ хооронд Элина баавгийн хавхнуудтай коридортой таарч болгоомжтойгоор дамжин өнгөрлөө. Харин Аркийн цуглуулагчийн цуглуулгын танхимд нөрсөн байх ба энэ нь эмх замбараагүй байрлуулсан хадгалагдсан хүний биеийн хэсгүүдээр дүүрэн байдаг. Удалгүй тэрээр хананд хатагдсан эмхтээтэй таарсан ч цуглуулагч өрөөнд нь орж ирснээр түүнд тусалж чаддаггүй. Гэтэл цуглуулагч эмхтэн хоолойг нь хэрччихэд явлаа. Аркийн цоочтой хаалгыг онгойлгоод өөр өрөө явах үед барилгын нөгөө талд Элина ханан дээрх нүхийг олж харав. Энэ хооронд Аркийн эцэст нь багийнханд баригдав. Тэд түүнийг газарт байхад нь хүлэх гэж байтал цуглуулагч гарч ирэн нёгийг нь дэгээгээр татдаг. Тэгээд доошо бууж ирээд тэдэнтэй тулалдана. Цуглуулагч эмхтэй гишүүн пазын хөлийг дэгээдээд доош нь харуулж өлгөөд түлхэж явуулах ба эргээд өөрөө дээшээ гардаг. Одоо л өчлөө Аркийн хоёр л үлдлээ. Тэд маргалдаж Аркийн эндээс гарах харга замыг олоход анхаарлаа төвлөрүүлэх ёстой гэж шаардаж байгаа ч Лучило Элинаг олно гэсэн шийдвэртэй бат зогсно. Гэтэл Эби гинэт гарч ирээд Элинаг хаанугааг мэдэж байгаагаа хэлдэг. Эби тэднийг дагуулан явах ба удалгүй тэд холоосоо хашрах чимээ сонсдог бөгөөд өөр өрөөнд байгаа Элинат ч бас энэ чимээ сонсогдлоо. Тэнэг шийдвэр гаргаж дуустдаггүй тэд хашгарах чимээ гарсан зүг рүү явна. Лучило эргэлзэж өөрсөдөд нь тавьсан урих гэдэгт итгэлтэй байгаа ч нинжин сэтгэлтэй Аркей маань Пазада туслах ёстой гэж зүтгэдэг. Элина ч бас хашгарах хоолойг даган явсаар Аркийн Эби хоёр хүлээж авах хооронд Лучило төрүүлээд явлаа. Улмаар Лучило барилгын хаан ихтэй амьд байгаа Пазын хоолойг шууд дамжуулж буй чанга эрэгч рүү ирсэн болж таарна. Энэ хооронд Элина жинхэнэ Пазыг олох ба түүнийг аврахаар оролдож байгаа нь чанга эрэгчээр сонсогдоно. Аркийн үнийг урих гэдгийг мэдээд эндээс гар гэж хашгарах ба дэлбрэлт болж Аркийн толийг хагалж Элина Паз хоёрыг олдог. Дараа нь Элина бустайгаа өмнө таарлцсан сэнсэн дээр авчирч Лучилогийн буунд хоёр сум үлдсэн тул Аркийн галзуу төлөвлөгөө сэдэнэ. Тэрээр гадна зогсож буй хүнийг буудах юм бол хэргийн газар та цагдаа нар дуудагдах болно гэж төлөвлөжээ. Тэгээд Аркийн гэтэл үнэхээр түүний зөв байж цагдаа болон түргэн тусламж цаг алдалгүй хурж ирдэг. Тиймээс тэрээр өөрсдийнхөө байгаа газрыг мэдэгдүүлэхийн тулд цагдаа руу буудлаа. Гэтэл Эби тэднээс урвна. Уралсан Паза түүнийг зөгөхөд Эби арагшаа гуйвснаар санамсаргүйгээр бас нэг өрхөнд орж үхдэг. Удалгүй цуглуулагч нохтын хамтаар ирж тэднийг буудаж эхлэнэ. Дараа нь цуглуулагч Элинаг аваад тэндээс явлаа. Гэтэл Лучило нэг өрхөнд гацсан байдаг. Хэрвээ тэр босхойг завтгал юм бол эртээ төмөр түүнийг хөнөөх болно. Аргагүй эрхэн Даркийн Паз хоёр түүнийг орхиод явдаг. Улмаар тусгай ажиллагааны баг хэргийн газар та дуудагдаж дотгошоо ороход бэлдэнэ. Харин Аркийн Паз хоёр Элинаг ширээнт түлэгдсэн байхыг хараад түүнийг суллах гэсэн ч төмөр торонд хоригддаг. Цуглуулагч өрөөнд орж ирэхэд тэрээр өрөөний болонд торхтой шатхуун байрлуулсан байх ба цуглуулагч асаагур гаргаад өрөөнөөс гарч явлаа. Ингээд ч зогсохгүй тэрээр барилгын бүх хэсэгт шатхуун асгасаар. Энэ хооронд өнөх гурав торноос гарахын тулд хаалгыг нээх гэж оролдохдоо хутгаа газар дунгаана. Цаг явсаар Аркийн толгойд дахиад нэг хачин санаа төрдөг. Тэгээд тэр Элинагаар хугарсан гараа дахиад буглууллаа. Энэ үед цуглуулагч барилгад гал тавив. Одоо гар нь хугарсан болохоор Аркийн гараа торны нүхээр гаргаж хугарсан хэсгээрээ өнцөг гарган доошлуулж торны цоожийг амжилттай тайлдаг. Дараа нь Паз Аркийн гарыг нь буцааж сойгоод тэд хоолойгоор зүгтэн. Энэ үед дэлбрэлт боллоо. Тэд цуглуулгын өрөөнд орж ирэхэд цуглуулагч тэднийг отож байж. Харамсалтай нь Паз алагдаж Аркийн Элина хоёр зодуулна. Ингээд л бүх зүйл дууслаадаа гэтэл Лучило ямар нэгэн байдлаар амьд үлдэж чадсан байдаг. Тэр цуглуулагчтай зоригтой тулж хэд хэдэн удаагийн хэрчилт хийж чаддагч эцэст нь ялагдана.
Энийг хараад уралсан Аркен цуглуулагч руу дайрч эцэст нь тэр цуглуулагчийг хоолоороо унгааж дээрээс нь цаас шатаагаад шийддэг. Энэ хооронд Элина тусламж гуйн хашгирч хаалганы цаана байгаа гал сөнөгчдийн анхаарлыг нь татна. Гал сөнөгчдөд хаалгыг итгэхийг оролдож байх үед Аркийн галан дунд гацх ба Элина түүнийг аврахаар шийднэ. Тэгээд тэр Аркин руу гараа сунгаж хамтдаа хаалга руу чиглэлээ. Хожим нь Элинагийн аав хэргийн газарт ирэхэд тэр аавыгаа очиж тэврэв. Дараа нь Аркийн эргэн тойронд алхахаар шийдэхдээ цуглуулагчийн багийг нь олж харах ба бий нь байхгүй байгаа нь цуглуулагч амьд байж магадгүй гэсэн үг юм. Үйл явдал нэгэн эрхтэй гертэ орж ирээд арадиогоо асааж байгаагаар үргэлжлэнэ. Гэтэл генет түүний арадиогийн хөгжим нь солигддог. Өнөөх эрхтэй юу болсныг шалгахаар алхана. Халдагч нь Аркин бөгөөд цуглуулагчийн байршлыг тогтоохоор цуцшгүй мөрдсөний эцэст түүнийг ийхүү олжээ. Аркин одоо өсөнзөнгөө авах гэж байгаа ч дэлгэцэнд цуглуулагчийн царайг гаргадгүй. Эцэст нь Аркин түүн рүү дайрч түүнийг улаан хайрцагт хийснээр кино маань төгсдөг.